Өргөн Монголын талд шиврээ бороо орж эхэллээ. Тэнгэр саарл байсан ч борооны дуслууд зөөлөн нам гүн байв. Абуу болон Нараа хоёр жижиг толгодын доор зогсно. Дэргэдэн тэдний морь найз тайван зогсож байлаа. Тэдний ард өвөө дулаахан инээмсэглэн бороог ажиглав. Нараа өвөөгөөс шивнэн асуулаа. Өвөө, бороотой өдөрлөө гарч илдэг гэж үнэн үү? Өвөө толгой дохив. Тийм ээ, бороо газар дэхийг цэвэрлэж байхад үүлэн дундахлуу нэг удаа гарч ертөнцийг ажигладаг гэж ярьдаг. Абууны нүд гялалзав. Жинхэнэ луу гэж үү? Аимшигтай юу? Өвөө зөөлөн инээгээд аимшигтай биш ээ. Өнөөдөр бид бороог арчилдаг сайхан сэтгэлтэй луутай уулзнаа гэж хэллээ. Тэр мөчөд морь найз хийнг гэж аяархан дуугарч борооны чимээн дундаас өчүүхэн дуу сонсогдов. Ток ток, дараа нь өөр нэг чимээ. Понг понг, яг л усны бөмбөлөг зөөлөн хагарах шиг. Өвөө болон гурван найз болгоомжтойгоор толгод өөд алхлаа. Тэнд жижигхэн шалбааг байв. Шалбаагны дээр дугуйхан жижиг үүл зөөлөн хөвж байлаа. Тэгтэл пүүп, үүлэн дотроос өхөөрдөм жижигхэн үүлэн луу толгоогоо гаргаж ирлээ. Тэр гялалцсан нүдэрээ эргэн тойрноо сониучлан ажиглав. Нараа зөөлөн гараад алав. Сайн байна уу? Луу толгоогоо гэдийлэн инээмсэглээд аяархан амьсгал гаргалаа. Хөө! Гэвч тэр амьсгал салхи хөшөөв. Жижиг борооны дусал болж хуйраад ток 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 гэж өнөв. Абуу шивнэлээ. Ваа! Үнэхээр бороо хийж байна. Гэтэл холоос бүм гэсэн гүн дуу сонсогдов. Морь найз чихээ сортоолгон гайхав. Үүлэн зууч баг зэрэг чичирч эхэллээ. Шалбаагны ус шас шас гэж долгиолон хөдөлж бороо түр зуур арай хүчтэй болж эхлэв. Нараа абууд санаа зовон хэллээ. Луу айж байгаа юм шиг байна. Өвөө намуухан хэлв. Айсан хүнд хамгийн хэрэгтэй зүйл бол зөөлөн дөө хоолой, хамтын тус шүү дээ. Абуу толгой дохив. Тэгвэл бид үүлэн зуутай хамт бай, тайвшруулъя. Тэгээд тэд маш намуухан хоолоогоор дууллаа. Бороо бороо зөөлөн бөө, луу минь луу минь зүгээр шүү. Сайхан сэтгэлүүд чамтай хамт, хамт байвал айх зүйлгүй. Морь найз ч дулаахан амьсгал гаргаж явал дулаан хүнжил шиг тайвшрууллаа. Үүлэн зуу чичирхээ болж нүд нь дахин гялалзав. Борооны дуслууд дахин зөөлөн намуухан болов. Шүү шүү, шалбаагны ус хүртэл инээмсэглэж байгаа мэт дугуй дугуй долхио үсгэв. Үүлэн зуу пүүп гэж полгой дохин үүлэн сүүлээрээ тэнгэрт жижигхэн зураг зурлаа. Тэр нь жижиг солонг байв. Өвөө инээмсэглэн хэллээ. Би биедээ туслах нь дахин их тайвныг авчирдаг юм химээн өгүүлв.